Сай-сай хүнийг өвчлүүлж дундаж тахахыг хүнхэн зэрэгцээ бодлого тодорхойлогчдыг сорьсон цар тахалтай нүүр тулаад байна. Өнгөрсөн жил гаруй хугацаанд бидний олж авсан сургамжийг эргэн харж, ямарлыг давах гарц шийдлийг онцлох сорилт боломжтой хөтөлбөр эхэлж байна. Гол мэдээллүүдийг танилцуулж байна. Дэлхийн банк Фичийн тооцоололоор Монголын эдийн засаг энэ онд цар тахлын нөлөөнөөс эргэн сэргэж 5-7% өсгөр байна. Нөгөө талаас уур амьсгалын өөрчлөлтөөс өрсөж цэвэр эрчим хүчин шилжих дараагийн болцшгүй халдварын дэгдлээс урьдчилж эрүүл мэндийн системээ бэхжүүлэх зэрэг урт хугацааны асуудлуудыг шийдэхэд одооноос бэлтгэх шаардлага тулгарч байна. Эрүүл мэндийн шалтгаанд хямрал энэ салбарын менежмент системийн доголдолтыг ил болгож, боловсролын салбарт Монгол улс бүтэн 2 жил алдлаа. Сорилттой энэ үед эрчим хүч харилцаа холбоо тээврийн дасралтгүй ажиллагааг хангах нь улам бүр чухал болж, хөрөнгө оруулалтын урсгалыг энэ салбаруудад чиглүүлэх хэрэгтэйг сануллаа. COVID-19 бизнесүүдийн захим шилжилтийн бэлэн байдлыг бүрэн сорьж, зайнаас ажиллахын сайн муу талуудыг улам тод харуулж өглөө. Цар тахал дууссан ч шинэ нормал хэвээр хадгалагдахаар байна. Америкийн эцсийн улсад 2 ажилтан тутмын нэг нь цаашид ч гэрээсээ ажиллах сонирхолтой байгааг Pew судалгааны байгууллагын тоо харуулж байна. Энэ удаагийн хөтөлбөрөөр цар тахлын хямралаас авсан гол сургамж улс орны хөгжил, эдийн засаг, ард иргэдийн амьдрал ахуйтай холбоотой чухал асуудлуудын боломжит шийдлийн талаар эдгээр зочдын байр суурийг хүргэхээр бэлтгэл байна. Засгийн газрууд цар тахалтай тэмцэх хүрээнд ойролцоогоор 16 их наяд амдоолрын төсвийн арга хэмжээ хэрэгжүүлээд байна. Үүн дээр нэмээд төв банкуд арга хэмжээ аваагүй бол 20 онд дэлхийн эдийн засаг бодит гүйцэтгэлээсээ 3 дахин огцом хэмжээгээр агших байсныг олон улсын валютын сан мэдээлж байна. Дэлхийн хамгийн том эдийн засгтээ дүүх шахуу энэ тоон үзүүлэлт цар тахлын цар хүрээг харуулах нэг л үзүүлэлт юм а. Олон улсын банк санхүүгийн байгууллагууд энэ оноос дэлхийн эдийн засаг хурдацтай сэргнээ гэж тооцоолж байгаа ч уулуурхагаас хэд хамааралтай төрөлжилт багтаа манайх шиг эдийн засгийн хувьд тайвшрах шалтгаан явч биш юм. Уулуурхаан супер циклийн сураг наашилж байгаа ч дараа дараагийн супер уналт дараагийн цар тахал хизээ тохох. За тэр байтугай ковидоос шалтгаалсан одоогийн хямрал хизээ дуусхийг хэн ч хэлж мэдэхгүй байна. За мэдхгүй байж болох ч бэлтгэлээ базаах дараа дараагийн өсөлтийг хангах нөөцийг бэлтгэхэд одооноос анхаарах нь чухал юм. Шинэ асуудлыг хуучин аргаар шийдэхгүй шүү гэдгийг эдийн засагчид сануулж байлаа. Аймаг сумын ухтаг хаалга, засаг даргын офис ширээний тавилга, сандал ширээ, дүүжин таац чухал юм уу? Эсвэл эрүүл ахуйн салбар, иммунлог, ариун цэвэр, аюулгүй байдал, хүнсний хангамжиндаа хөрөнгө оруулах ёстой юм уу? Аль нь эренг дарааллаараа ач холбогдолтой юм бэ гэдгийг хүн бүхэн ухаарч байна, тийм ээ. Тэгэхээр энийг үндэслээд хуучин аргаар шинэ асуудлуудыг шийдэж болохгүй гэдэг нь бол тод харагдаж байгаа. Тэгэхээр төсвийн хөрөнгө оруулалт болон хувийн хэвшлийн салбарууд энэ бүх зүйлийг тооцож үзэж байгаа. Юуны төрөнд бизнес ажлыг явуулж байгаа арга барилаа өөрчлөх шаардлагатай байна. Хуучин бор зүрхээрээ бүдүүн бараг аргаар ажлыг гүйцэтгэх боломжгүй болж байна. Олон улсын төвшөнд өрсөлдөх хэмжээнд төслийн удирдлагын арга барилыг хэрэгжүүлэх шаардлагатай болж байна. Үүний тулд төслийн удирдлагын арга барилаас хин хөнгөө суралцах шаардлагатай болж байна л да. Улс даяар өргөн хэмжээний ийм сургалтын ажлыг өргнүүлэх шаардлагатай болж байна. За хоёрдугаар нь цаг агаарын өөрчлөлттэй холбоотойгоор үйлчилгээ, хөдөө аж ахуйд асар том өөрчлөлтүүд бий болж байна. Тухайлбал бэлчээрийн даац талхлагдлаа гэж хүн болгон ярьж байгаа боловч арга хэмжээ бол хангалтгүй авж байна. Малын хөлийн татвараар бол энэ цөлжилт бэлчээрийн талхлалтыг зогсоох боломжгүй. Эдийн засгт нэг юм ойлголт байдаг. Юу гэдэг нийтийн эзэмшлийн иммунитет гэж байдаг. Нийтийн эзэмшлийн иммунитет гэдэг ойлголт байдаг. Энэ юу гэсэн үг юм бэ гэхээр нийтийн эзэмшлийн өмч хөрөнгийг хайргамгүй эдэлдэг. Тухайлбал бэлчээр усыг үнгүй хайргамгүй эдэлснээс болоод талхлагдж байгаа тийм ээ. Тийм учраас үнийг зогсоохын тулд бэлчээрийн даацт нь тохирсон мал аж ахуйг эрхлэх, байгаль биелэлтэй мал аж ахуйг хөгжүүлэх асуудал тулгумдж байна. Үүний тулд бэлчээр ашиглалтын хууль гаргах шаардлагатай байна. Нөгөө төгөр
байгаль орчинд ээлтэй бизнес нь өөрө дэлхийд даяар хамгийн том бизнес болж хувирч байна. Одоо сэргээгдэх эрчим хүчээр хүчний бизнес, эрчим хүч, мөн түнчлэн байгаль орчинд ээлтэй эрчим хүчний хэмнэлттэй одоо байрлах байшин, үйлдвэрлэл бол асар их эрэлттэй болж байна. Энэ бол бидний одоо манай хувийн хэвшил болон төр засгийн төвшөнд хөрөнгө оруулалтынхаа чиглэлийг өөрчлөх хөрөнгө оруулалтын нөхцөл шаардлагад байгаль орчинд ээлтэй байх, эрчим хүчний хэмнэлттэй байх шаардлагыг одооноос хатуу тавьж эхлэх ийм хэрэгцээтэй байгааг харуулж байгаа. Тухайлбал одоо 10 их найдын гэх юм уу 2 их найдын эдийн засгийг дэмжих хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа гэж бид нар мэдж байгаа. Энэ дээр бол байгаль орчинд ээлтэй эрчим хүчний хэмнэлттэй бизнесийг дэмжнэ. Одоо ядаж энэ хөрөнгийн 20-30% ногоон бизнес дэмжихэд зориулна гэсэн шаардлага тавих юм бол бид урагшаанаа харсан ковидын дараах бодлогыг явуулах боломжтой болж байна гэсэн үг л дээ. Манай эдийн засгийн чинь хараат байдал гэдэг бид 80% урд төсөөс хамаарлагдаг гэдэг бид бүгд нь мэдчихэж байна шүү дээ экспортер. Урд төс нь халдварын тархалтаа өнгөрсөн 5-6 сар хойш хязгаарлаа барьцсан тийм халдварын тархалт нээс намжчихсан. Өнөөдөр одоо бүхэл хотын 1.4 тэрбум хүнтэй болсод 230 гаруй хүн эмчилүүлж байна шүү дээ. Тэгэхээр энэ бас нөгөө гаднаас халдвар оруулахын тулд бүхэл хотын арга хэмжээ авна шүү дээ. Эсвэргээр яг ийм нөхцөл манай бас халдвар нь ингээд итгэчээд ирэхээр энэ бас хилээ хаан тодорхой байхгүй. Зөвхөн биднээс хамаарахгүй гэдэг одоо маш олон удаа хэлээд байна шүү дээ. Тэр нүүрсний экспорт хэд байх вэ бид нар гэдэг чинь тийм ээ. Хэллийн банк дээр ямар арга хэмжээ авах гэдэг чинь хоёр талын асуудал шүү дээ. Манай энэ улсын дотоодын асуудал шүү. Ийм нөхцөл байдал эрсдэлтэй байна гэдээ удаа дараа анхааруулад байхад маш өдрөг төлөвлөгөө тавьчаад 11 сард 40 сая тонн нүүрс гаргана гэд батлаад тэрэн дээр орлого төлөвлөлөө зардал гаргана гэж сууж очих одоо маш том алдаа байхгүй. Ийм макро эдийн засгийн хувьд ийм том алдаатай төсөв их хурд батлж болохгүй. Манай улсын хурлаас батлсан нөгөө янз бүрийн салбарын бодлогын бичигэрэмтэд их байдаг шүү дээ. Тэрээс өрмдөх бодлого гэдэг. Энэ угор нөгөө мэрэгжлийн хүмүүс оролцоод боловсруулсан. Дээр нь олон улсын байгууллагаас гаргасан зөвлөмжүүдийг харах юм бол эндээс авах зүйл маш их байна. Энэ дээр жишээлбэл уул уурхайн салбарт геолог хайгуулын ажил чинь маш чухал гэдгийг хэлээд байгаа шүү дээ. Гэтэл тэд геолог хайгуулын ажлыг зогсоочсон байж байна. Цаашдын өсөлтийг хангах гэж бол одоогийн байгаа хүчин чадал дээр нэмээд шинэ хүчин чадлууд хэрэгтэй. Хоёр талгын далд уурхайч гэдэг ч юм уу те. Шинэ. Тэр шинэ хүчин чадлуудыг илчлүүлэх ажлууд ч одоо тасралтгүй хийгдэж явж байгаа шүү дээ. Тэр ажлуудаа явуулахгүй зөвхөн одоо байгаа хүчин чадал дээр байна гэж бид нар хоёр талгын далд уурхайгаас өөр хоёрын жилдүүдэд нэмэгдэх шинэ одоо бид хэмжээний өсөлт биднэрт байхгүй шүү дээ. Тэгэхээр ийм байхад бид нар нөгөө тэр өсөлтөө сожих зүйл бол байхгүй. Тэгэхээр одоо байгаа төслөө тасралтгүй хэвээр үргэлжлүүлэх дээр нь дараа дараагийн төслүүдийг хэвээр явуул. Нөгөө төрийн хүн суртал те лиценз зөвшөөрөл олголт энэ бүх юмаа сулруулж гадаадын хөрөнгө оруулалтын тааламжтай орчин гэж 10-р оны үед ярьжсэн зүйлээ дахиад бүр бүх төвшөндөө явуул суртал ойлгож иж гадаадын хөрөнгө оруулалт тачаа сэргэн. Одоо нэгэнт эдийн засгийн сард ингээд хумигдсан байгаа зүйл маань эргээд хэвийн байдалд ороход тийм амар биш. Манайх шиг юм жижиг эдийн засгийн нөхцөл. Манай чинь дотоодын хэрэглээ багтаа шүү дээ. Эргэлт гэж зүйл багтаа. Тэгэхээр зөвхөн гадаадын хөрөнгө оруулалт гадаа зах зээлийн эргэлтээр л эдийн засгийн өсөлт бий болох боломжтой учраас энэ тал руугаа бид маш их анхаарал тавьж байгаа тэр өсөлтөнд хүрэлтэй. Тэр аясаар бол манайд энэ тэр 6-аас дээш өсөлт бол бий болохгүй. Тэгээ таон үзүүлэлтийг харуул ажиллах хүчин дэх эмгтээчүүдийн оролцоо эргэтэйчүүдийнхээс хамаагүй бага байна. Энэ үзүүлэлт нь 2000-ад оны ихэнх үеэс эхлэн буурсаар байгаа. Тогтмол буурах хандлагатай байгааг бид харж байна. Үүнээс гадна хүн бүрийн санааг зовж буй COVID-19-ийн цар тахлын улмаас ажиллах хүчин дэх эмгтээчүүдийн оролцоо эргэтэйчүүдтэй харьцуулахад илүү их хэмжээгээр буурсан байна. Шийдэх олон асуудал байгаа тулд тэдгэрийг хуулийн өөрчлөлтөд оруулвал маш их баяртай байх болно. Ажлын байран дэх дарамтыг хориглох, зайнаас ажиллах, бизнесийн зээл олох, хүүсээс үл харгалзан эн тэнцүү цалин олох зэрэг асуудлуудыг хамарсан шин заалтууд оруулсан байсан. Эрэгтэйчүүд болон эмэгтэйчүүд хөдөлмөр эрхэлдэг эцэг эхчүүдийн хувьд зайнаас ажиллах асуудал бол маш чухал. Эдгээр асуудлыг нэмэлт заалтад тусгасныг харахад таатай байсан. Монгол улс нь хөдөлмөрийн тухай хууль гэх мэт олон хууль тогтоомжоо эргүүлэн харж бага багаар сайжруулах арга замуудыг олох хэрэгтэй гэж бодож байна. Гэхдээ тайланд ажиллах хүчтэй эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэхийн тулд зөвхөн хөдөлмөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах талаар дуртаагүй.
Бусад хэрэгжүүлж болох зөвлөмж санаачлалын талаар ч тусгасан. Тухайлбал санхүү эдийн засгийн бодлогын ач холбогдлыг онцолсон. Мөн татварын хөнгөлөлт урамшууллын тусламжтай эмэгтэйчүүдийг дахин хөдлөмөр эхлэхийг нь урамшуулж болох талаар мөн дурдсан. Энэ санаачлалыг бусад орнуудад ч хэрэгжүүлсэн байдаг. Тухайлбал бүгд найрамдах Солонгос улсад цагийн ажлуудад татварын урамшуулал үзүүлсэн. Ингэснээр шинэ эцэг эхчүүд ажилдаа иргэн орох нь илүү хялбар болсон. Үүнээс гадна дэд бүтцүүдэд ахиу хөрөнгө оруулалт хийх ёстой цаг ирсэн гэж бодож байна. Улаанбаатар хот эсвэл Монгол орны хаанч дэд бүтцийн илүү хүртээмжтэй байдал анхаарах хэрэгтэй. Хаан хүмүүс ажиллаж амьдарч байгааг анзаарч анхдагч хэрэгцээнийхээ үйлчлэгээ авах боломжийг нэмэгдүүлж юу шаардлагатай байгааг анхаарах хэрэгтэй. Энэ бүхнээс гадна гендерийн эргэтгэж байдлын талаарх олон нийтийн мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэх нь чухал юм. Гендерийн тэгш бус байдал, ялгуурлан гадуурхагалтай холбоотой асуудлуудын эсрэг бид ямар арга хэмжээ авч байна вэ? Сургуулийн насны охтоод мэрэгжил сонголтынхын талаар, карьер төлөвлөлтийн талаар гендерийн мэдрэмжтэй зөвлөгөө өгч байна уу гэдэгт анхаарах хэрэгтэй. Энэ бүгд маш чухал. Барууны орнууд хямралаас сэргэж байгаль дээлтэй дэд үтцийн төслүүд хэрэгжүүлж хэснээр зэсийн эрэлт огцон өсөлттэй байна. За үр дүнд нь манай улсын экспортын гол түүхий эдийн нэг зэсийн үн энэ онд 100,000 ам.доллар давна гэж CT Group болон Trafigura тооцож байна. За түүхий эдийн супер цикл Монгол шиг эдийн засгтай улсад маш том боломж гэдгийг ч судлаачид онцолж байгаа. Энэ боломжийг хэрхэн үр дүндээ ашиглах талаар судлаачдын байр суурийг тун удахгүй хөрвөх болно. Дэлхийн эдийн засаг цар тахлын хямралаас сэргэж эхлэхдээ зэрэгцээд түүхий эдүүдийн үн огцон өсөд байгаа. За үүнтэй холбоотойгоор түүхий эдийн үнийн дараагийн супер цикл эхлэх нь гэсэн эрг хүлээл зах зээлд үсэд байна. Үнийн өсөлтийн буухаг Монголын экспортын гол бүтээгдэхүүн болох зис тэргүүлж байгаа. Дэлхийн хэмжээнд уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх зорилтын хүрээнд цэвэр эрчим хүчин шилжиж ногоон дэд үтцийн төслүүд хэрэгжүүлж эхлэх байгаа юм. Энэ зорилгуудыг биелүүлэхэд голлон ашиглагдах зис, никель зэрэг металлуудын үн эрчимтэй өсөж байгаа. Ирэх 10 жилийн хугацаанд цэвэр эрчим хүч, цахилгаан автомашины салбарт зэсийн эрэлт ойролцоогоор 2 дахин өсөх төлөвтэй гэж Bloomberg New Energy Finance тооцоолсон. Түүнчлэн City Group зэсийн үн ойрын 1 жилийн хугацаанд 100,000 ам.доллар хүрэх төлөвтэй гэж мэдээлээд байгаа юм. Орлогын дийлэнх хэсгийг бүрдүүлдэг экспортын гол бүтээгдэхүүн нүүрс төмрийн өдрийн үн гэсэн өсөх хандлага ажиглагдж байна. Төмрийн өдрийн хэрэглээгээр тэргүүлэгч хятадын эдийн засаг цар тахлын хямралаас сэргэж гиснээр үйлдвэрлэлийн салбар нь эрчимжээд байгаа юм. Ингэснээр гангийн эрэлт огцон өсөж дагаад төмрийн өдрийн үн өснө гэж S&P байгууллага үзэж байна. Тус байгууллага төмрийн өдрийн үн 2021 онд дунджаар 130 ам.доллар байна гэж тооцжээ. Энэ таатай боломжийг бүрэн ашиглахын тулд бид юу хийх хэрэгтэй гэдэг дээр асуудал тулгарч байна. За хайгуулын үйл ажиллагааг эрчимжүүлэх, энэ салбарт хөрөнгө оруулалт татах, уулуурхаан салбарт иргэцийн таатай орчин бүрдүүлэх зэрэг нь нийт төрөнд анхаарлаа хандуулах асуудлуудын нэг гэдгийг салбарынхан онцолж байгаа юм аа. Супер цикл бол ялангуяа одоо манайх шиг ийм эдийн засгтай байгаа улсад бол маш том боломж гэдэг нь ойлгомжтой байна. Тэгэхээр одоо дараагийн энэ супер цикл дээр бид нар одоо тэр 4500 доллараас нэг 90,000 10,000 доллар руу хэрвээ өсөрч чаддыг гэж бодоод зориод ажиллах юм бол бид нарт тэр боломж байна гэж ингэж харагдчихэ. А хэрвээ бид нар энэ боломжийг яг ингэж хараад супер цикл руу чиглээд том бодлогуудыг хэрэгжүүлээ ажиллаж чадах юм бол хэрвээ нэг хүнд ногдох дотоод нийт бүтээгдэхүүн 100,000 доллар л өгөх юм бол бид нар бас дэлхийн энэ олон улсууд дотор нэлээд дундаж төвшний аятайхан орлоготой чинээлэг гэж бол хэлэхгүй гэхтээ боломжийн сайхан дундаж улс болгоор аятайхан байр сууриа эзэлчих боломж байгаа. Тэгэхээр энэ талаас нь харах юм бол бид нар маш их зүйл хийх хэрэгтэй байна гэж үзэж байна. Тэгэхээр бид нар өнөөдөр энэ малтгуулын одоо бүтээгдэхүүний за эрдэс баялагын одоо супер цикл гэж яриад байгаа үед болоод өнөөдөр орж ирж байгаа мөнгөн урсгалыг бол бас дараачихаа нөөцийг бэлтгэх зорилгоор ашиглах юм зайлшгүй шаарлалтай байна. За энэ зорилгоор бол одоо бид нас шалтгааны тухай хувьд тодорхой хэмжээний өөрчлөлтүүдийг ялангуяа тусгайшрал олголтын дээр оруулах юм шаарлалтай байж байгаа. Тэгэхээр цар тахлын үед Шинэ Зеланд, Израиль төргүүтэй улс орнууд Bloomberg-ийн гаргадаг цар тахлыг амжилттай даван туулж байгаа улс орнуудын чагсаалтыг төргүүлж за амьдрахад хамгийн таатай орнуудаар нийлэгдэж байна. За ингэ чинь энэ мэдээллийг нарийн судалсан байгаа. Гол нөлөөсөн хүчин зүйлүүд нь юу байваа?
Сингапурыг авч үзвэл 2020 оны 4-с 12 дугаар сарын хооронд халдвар хамгааллын дэглэмээ сахиагүй, амны халт зүгөөгүй иргэдэд 8600 удаагийн торгуулийг ногдуулсан, торгуулийн нийт дүн 2.5 сая ам.доллар төрчээ. Тухайлбал амны халт зүгөөгүй иргэдийг эхний удаад 300 сингапур доллар, хоёр дахь удаад 1000 сингапур доллараар торгсон. За мөн зөрчил давтагдвал хуулийн хариуцлага ногдуул гарах хэмжээг авсан байгаа юм. Шинэ Зеланд улсын хувьд урт хугацаанд халдварыг амжилттай тогтоон барьж буй шалтгаан нь 2020 оны 3 дугаар сарын дунд хилээ хааснаар за хэд хэдэн удаа хөл хорой тогтоож халдварын тархалтыг бол бууруусныг харж болохоор байгаа юм. За үүнтэй зэрэгцэн 2021 оны бас 2 дугаар сараас эхлээ дархлаажуулалтын явцыг огцом нэмэгдүүлсэн юм дүр зургаас харж болохоор байгаа юм. За үүнээс гадна тос улсад илэрсэн тохиолдол бүрийг мөшгөх халдвар хаанаас хэнд дамжсныг илрүүлэх тандалт судалгааг сайн хийсэн байна. Харин дотоодын нөхцөл байдлыг харуул эрүүл мэндийн ам жилийн өмнөх статистик тооцоо харгалзлаас салаагүй салбарын дэд бүтэц хүний нөөцийн үзүүлэлтээр дээгүрт ордог давуу талаа ашиглаж чадахгүй байгааг эмч мэрэгжилтнүүд шүүмжилж байна. Жилийн өмнө байсан статистикийн юмад яриад байгаа болохоос дэлхийн нийтийн жишгийн дагуу статистикээ гаргах хэрэгтэй байхгүй да. Тийм учраас та нарт юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр за тэрий чинь одоо бидний өмнөөс өөр хүмүүс гаргаад байгаа байхгүй. Жишээлбэл манай Монголд байгаа дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төлөөллийн газар тэрий чинь гаргаа. За Монголд 100 мянган хүнд ийм одоо хэдэн тоо байна аа. Тэгэхээр ноо хэдэн хүнд халдааж байна. Энэ бүх үзүүлэлтээс чинь нөгөө хөл хорьёо яах вэ? Нөгөө сургуулаа нээх үү? Нөгөө маска яах вэ? Энэ зүйл гэсэн ийм арга хэмжээнүүдэд ингээд аваад эхэлсэн. Одоо өөрөөр хэлэх юм бол нэг тийм апдейт гэж хэлдэг шүү дээ. Програмд бол ийм апдейт хэрэгтэй байна гэж боддог шүү дээ. Хүн амын нэгтшил маш бага байна. Улаанбаатарт орон нутгийн хоорондох энэ газар зүйн бүсийн хол байгаа юм. За тий энэ бидрийг бол олон давуу талыг өгсөн. Мөн ямар ч үед эмнэлгийн тусламж үйлчилгээ авчих боломжтой дэд бүтц байна. Бүртгэмжтэй эмнэлгийн зарим бүртгэмжээ ингээд зөв ашиглаж чадаагүй. Гэтэл энэ вакцинжуулсан усуудаа одоо сүргийн дархлаа тогтоохын тулд нөгөө нэг дархлаа тогтцлын баримтлах нэг юм арга хэмжээ доош маска зүгэл зайгаа бариад яг л ажилхан байх хэрэгтэй нэг ингээд 50 задгаа 50 гутал өнөөдрийн байдлаар 572 хүн вакцины хийлгэсэн мөртөө халдвар авсан байх жишээ нь. Тэр ингээд үцгээр ерөөсөө бидний давуу талаа ерөөсөө ашиглаж чадахгүй байна. Тэгэд энийгээ дандаа яаж эргээд үр дүн сөрөг байдлаар яг энэ бодтой энэ хөрсөн дээрээ буугаад байгаа нь харамсалтай санагдчихэв. Байр суурийг хөрвүүлээ. Тэгвэл цаг тахлын үед танхимын хичээл зогсож хүүхдүүд сургууль завсардаж байна. Баг орлоготой орнуудад ялангуяа хүүхдүүд боловсрол олж авах тал дээр илүү их хүндрэлтэй тулгарч байгаа талаарх сурвалжийг хүргэж байна. Хүүхдүүд халдвар тараах эрсдэлтэй нь үнэн үү гэвэл үнэн. Гэхдээ өвчлөл нийтэд дарахч буй гол их үүсвэр нь хүүхдүүд бишээ. Энэ гол дүнэлттэй маш цөөн хүнл санал зөрөх байх. Судалгаа тоо мэдээллийг нийтэд нь харуул хүүхдүүд өвчин тараах гол их үүсвэр яавч биш. Илүү том зургаар бүхэлд нь харуул хүүхдүүд сургууль завсарцсанаар ямар хохиролтой, ямар үр дагавар үүсэхийг харах юм бол сургуулийг буцаа нээх асуудалд маш болгоомжтой хандах шаардлагатай нь тодорхой байгаа. Мутацид орсон вирусын халдвараас үүдэх өөрчлөлт шин тоо мэдээллийг тооцохгүйгээр шүү дээ. Мэдээж бид энэ шин төрлийн вирусын халдвараас болгоомжлох хэрэгтэй. Үүний улмаас нөхцөл байдал оронгороо өөрчлөгдөж магадгүй. Бид ирээдүйд хүүхдүүдэд тулгарч болох богино хугацааны төдийгүй урт хугацааны нөлөөллийн тухай ярьж байна. Бие махбодын, сэтгцийн, сэтгэл зүйн эрүүл мэндийн хувьд. Баг орлоготой орнууд дахь нөлөөллийг харуул дархлаажуулалтын алдагдсан боломжийн хувьд илүү их үр дагавартай байна. Мэдээж тэдгээр улсад сургалтын нийт хугацаа богино байгаа. Тэгэхээр 6 сар ч юм уу 1 жилээр сургууль завсардахад л нийт эзэмших боловсролын ихээхэн хувинд болчихж байгаа юм. Тиймээс л баг дунд орлоготой улсуудад бүрч их хөнөөлтөд тусч байна. Харин дотоодын нөхцөл байдлыг авч үзэх юм бол босролттой холбоотой хохирол вирусын эрсдлийг давсан дүр зурагтай байгааг эдийн засагч Ган Зориг онцолж байна. За бусад улсууд бол дотооддоо алдсан ч гэсэн хүүхдийн боловсрол бол номер 1 гэж үздэг юм байна. Би бол бодит факт ярьж штэ. Одоо Сингапур гэдэг юм уу, Англи гэдэг юм уу, аль болох хүүхдүүдэл хичээлүүлээд байгаа. За бид өнөөдөр бол эхэндээ их өөдрөг орсон монголчууд бол. За онлайнаар ер нь хичээл хийчих болно.
за вирусын эрсдлээс одоо зайсхийгээд хүүхдүүдэд бол онлайнаар сургая гэдэг. За өнөөдөр бол Монголын эцэгчүүд юу гэж харж байгаа гэхээр танхимын сургалт бол зайлшгүй хэрэгтэй юм байна. Танхимын сургалтыг оролдог онлайн сургалт гэж байдаг юм байна. Яагаад гэхээр энэ хүүхдийн анхаарал төвлөрөх асуудал нь нэгдүгээр. Ялангуяа дөнгөж сургуульд орж байгаа 1-2 дугаар ангийн хүүхд. За төгсөх ангийн одоо ахлах ангийн хүүхд сурагч нарт бол энэ бол үнэхээр танхимын хичээл байхаас урахгүй юм байна. Тэгэхээр онлайн хичээл бол мундаг. А танхим онлайн хосолсон юм боловсрол руу орох юм байна гэдэг энэ олон жил явсан маргаа л да ер нь бол дэлхийд байр. Энийг бол эцэслээд өгчлөө. Одоо боловсролын тэргүүний эрдэмтэд мэрэгд бол энийг маш тодорхой харсан. А Монголын эцэгчүүд ч гэсэн харж байгаа. Тэгэхээр ер нь ингээд бүтэн 2 жил гэх юм уу да баг тий. А сургалтын ингээд сезонд хүүхдүүдийн боловсрол тасалдчихлаа. Тэгээ эн чинь бүтэн уюуд үүсгэнэ боловсролын алдагдалтай. Тэр энэ дээр бид нар одоо яаралтай арга хэмжээ авах тий вакцинжуулах. Тэгээ багш нараа вакцинжуулж байгаа. Тэгээ энэ дээр үндэслээд сургуулаа маш хурдан нээх гээд байгаа юм болов уу гэж би дотроо одоо манай боловсролын реформ хөдөлгөөнийх юм бол харж байгаа. Тэгээ бид бол боловсролын яамд бас энэ чиглэлээр саналуудаа бол хөргөлж байгаа. Одоо нэгэнт маш их хугацааны хоцрогдол, маш их боловсролын хоцрогдол үүсчлээ. Тэгэхээр одоо бол вирусын эрсдлээсээ боловсролын эрсдэл найлэдэг алдагдлах юм уу то хохирол нь те даваад гарчлаа шүү гэдэг ийм дүр зураг харагдаж байна. Цар тахал эрүүл мэндийн салбарын системийн доголдлыг ил болгосны зэрэгцээ үйл ажиллагаагаа тэлэх боломжийг бизнесүүдэд олгож байна. Компаниуд зайнаас ажиллах арга барилд 40 дахин хурдан шилжсэнийг McKinsey-ийн судалгаа харуулж байгаа юм. Сорилтын үед боломжийг шүүрч буй түүчлэгчдийн нэгээр борлуулалт нь 600% өссөн захин худалдааны банана моолыг нэрлэж болохоор байна. Бизнесээ тэлсэн компаниудын талаар дараагийн хэсэгт тоомлох болно. Сүүлийн 300 жил тохиогоогүй эдийн засгийн хямралыг гитлэн гарахад ажлын байранд гарах өөрчлөлт чухал нөлөө үзүүлгээр байна. За учир нь офист ажилладаг олон мянган хүнээс хотын төвийн дэлгүүр ресторан бусад ажлын байрнууд хамааралтай байдаг. Америкийн Нэгдсэн Улсад 2 ажилтны дотмын нэг нь цаашид гэрээсээ ажиллах хүсэлтэй байгааг Вашингтон төвтэй Pew байгууллагын судалгаа харуулж байна. Харин Boston Consulting Group-ийн судалгаанд оролцсон ихэнх орны бизнесүүдийн 50-аас дээш хувь нь ажлын хосолмол хуваарийн загварыг ашиглах сонирхолтой байгаа юм. За үүнээс хамгийн бага үзүүлэлттэй нь Япон, Америкийн Нэгдсэн Улс бол ажлын хосолмол хуваарь ашиглах сонирхолтой хамгийн олон компани бүхий улсууд нь Энэтхэг болон Их Британь байгаа юм. Харин Испани улсад 7 өдрийн 4 өдөр нийт 32 цагаар ажиллах хуваарийг турших гэж байна. За энэ санаачлалыг өмнө нь дан ганц байгууллагын төвшөнд туршиж байсан тохиолдлууд байдаг бол Ерхий сайд Педро Санчесийн засгийн газар улс даяараа 3 жилийн хугацаатай хөтөлбөр зарлаж нийтдээ 59 сая доллар зарцуулахаар төсөвлөд байгаа юм аа. Цар тахлын үед ажилтнууд зайнаас ажиллаж эхэлснээр байгууллагууд ажилтнуудын хамтын ажиллагааг хангах платформын хэрэглээ нэмэгдсэн. Энэ чиглэл тэргүүлэгчдийн нэг Microsoft компанийн гүйцэтгэх захирал Сатья Наделла энэ төрлийн платформ ирэх 10 жилд хурдтай хөгжнө гэж үзэж байгаа юм. Харин Монгол улсын хувьд хосолмол хуваар хотын амьдралыг илүү тав тухтай болгох боломжтойг нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн тэргүүн хэлж байна. Миний бодлоор технологи нэг зүйл. Зайнаас ажиллах боломжтой ямар ч компани үүнд дасаад явчих боломжтой. Тэгэхээр технологийн хувьд бэлтгэлтэй байх хэрэгтэй. Магадгүй засгийн газраас энэ чиглэлд байгууллагуудад дэмжлэг үзүүлж болох юм. Тэгж байж хангалттай нөөц боломжгүй компаниуд технологийн шинжилэл хийх боломж бүртнэ. Хоёрдугаард компани ажилтнуудтайгаа зөвлөлдөх шаардлагатай. Хувийн бүрийн нөхцөл байдал ондоо шүү дээ. Зарим хүмүүс ажилдаа ирэх боломжтой байж ч болно. Татлаа төлөхгүй ганц бие хүмүүс. Зарим нь хүүхэд, настай хүн, хөгжлийн бэрхшээлтэй хүн асардаг байж мэднэ. Тэгэхээр ажилтнууд үйлдвэрчний эвлэлүүдтэй зөвлөлдөх нь маш чухал гэж бодож байна. Гэрээс болон офисоос ээлжилж ажиллах хуваар гарвал ажиллах орчин хотын амьдралыг илүү тав тухтай болгох болов уу гэж бодож байна. Хөл хорой цар тахлын нэг өөдрөг тал нь авто замын ачаалал буурсныг бүгд анзаарсан байх. Тэгэхээр замын төвчрөнд их цаг зарцуулах шаардлагагүй болно гэдэг Улаанбаатар шиг хотод амьдрахын нэг эрэг тал байх болов уу гэж бодож байна. Банана мол компанийн хувьд эхний үйлрэлт борлуулалт нь 600% өссөн байна. Түүнчлэн хэрэглэгчдийн тоо нь 300 мянга орчим болж нэмэгджээ. Хөл хорионы өмнөх үетэй харьцуулахад худалдаа авалт 4-5 дахин өссөн талаар компани мэдээлж байна. Зөвхөнс гадна цахим худалдааны Highbox компанийн хувьд нэгдүгээр үйлрэлт борлуулалт нь 1.4 тэрбум төгрөг хүрсэн гэж мэдээлсэн. Мөнгөний хугацаанд хэрэглэгчдийн тоо 107 мянга давжээ.
Улс орнууд хөдөлмжийнхэн ялгаруултыг бууруулах зорилтын хүрээнд цахилгаан автомашины хэрэглээг дэмжиж эрэлтэн эрчимтэй өссөөр байна. За манай импортын гол зах зээл болох Япон улс 2050 он гэхэд бүх автомашиныг цахилгаан хөдөлгүүртэй болгох зорилго тавиад байгаа. 2027 он гэхэд цахилгаан автомашины зах зээлийн үнэлгээ 3.1 их наяд ам долларт хүрнэ гэж Meticulous байгууллага тооцсон байгаа маа. Энэ шилжилтийг дагаад дотоодод ч мөн цахилгаан автомашины зах зээлд ахиз гарч байна. Дэд бүтэц цагуурийн нөхцөл байдал зэрэг асуудлууд байгаа ч шийдэл нь юу байж болох талаар Матагийн гүйцэтгэх цахирал Баасан Баярын байр суурийг хөрвж байна. Тэгэхээр Монгол улс бол өөрөө одоо нүүрсний нөөц ихтэй өөрийн цахилгаан станцууд тэгэхээр өөрсдөө цахилгаан үйлдвэрлэх боломжтой юм шиг Монгол улс бол энэ дэд бүтцийн байгууллал цэнгэлэг станцуудыг байгуулчихвал одоо энэ нөө цахилгаанаар хангах асуудал бол Монгол улс өөрөө хэн нэгнээс хамаарахгүй гар шийдэх боломжтой. Тэгвэл үнэтэй зэрэгцээ хоол хүнсний хаягдлаа нэмэгдэж байгаа нь тулгымцсан асуудлуудын нэг боллоо. Дэлхийд даяараа жил бүр 1 тэрбум тонн хоол хүнс хаягддаг гэсэн статистик үүнийг гэрчилнэ. Хүнсээ гамнах нь уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг бидний хийж чадах хамгийн бодит алхам болохоор байна. Дэлгэрэнгүйг дараах сурвалжлагаас хүлээ авч үзнэ. Дэлхийд даяараа жил бүр 1 тэрбум тонн хоол хүнс хаягдж байна. Энэ хаягдлын ихэнх нь гэрийн нөхцөлд үүсдэг. Цагуурийн өөрчлөлтөд тэмцэх зөв алхам хийх гэж хүмүүсийг ичээж зовсон ч төдийлөн бүтэлтэй байдаггүй. Учир нь байгаль дээлтэй өөр сонголт хүн бүрт байдаггүй юм аа. Цахилгаан автомашины үн хямдарсан ч ихэнх хүмүүсийн хувьд хит үнэтэй хэвээр байна. Шатах түвшинтэй харьцуулахад сэргээх эрчим хүч илүү хямдулсан. Гэсэн ч сэргээх эрчим хүч ашиглах болцоо бүх хүнд байхгүй. Харин нислэгийн тасалбар худалдаад авчгаж чадхаар хүмүүст хүлэмжийнхээ ялруулахгүй байх сонголт байдаггүй. Гэхдээ хүлэмжийнхээ ялруултыг бууруулахад жинтэй хувь нэмэр оруулахын тулд найдаж болох нэг нийтлэг зүйл бид бүгдэд бий. Гэрээсээ ч гарахгүйгээр хийх боломжтой тэр зүйл. Хоол хүнсээ битгий хай. 2019 онд дэлхийд даяар нийт 1 тэрбум тонн хоол хүнс хаягдсан. Үүний талаас илүү нь айл өрхүүдээс гарчээ. Хаягдл хоол хүнс голдуу хогийн цэгдэр ялцарч метан зэрэг хүлэмжийнхээ ялруулдаг. Нийт хүлэмжийнхээ 10 орчим хувь нь хаягдл хоол хүнснээс гаралтай. Хоол хүнсний хаягдлыг нэг улс гэж зөвлөх юм бол хүлэмжийнхээ ялгуултаар Америкийн цус Хятадын ард 3 дугаарт бичигдэх байсан. Хоол хүнсний хаягдлыг бууруулах нь цахилгаан автомашин чилжих, тэр бүхэл ургамлын гаралтай хоол хүнс хэрэглэж эхлэхээс ч илүү үр дүнтэй. Цагуурийн өөрчлөлтийн эсрэг илүү жинтэй шийдэл гэдэг утгаараа. Зардахлаас хойш хоол хүнсний хаягдал улам тулгымцсан асуудал болоод байна. Эдийн засгийн хямралын улмаас маш олон хүн ядуурч 700 сая хүн өлсгөлөнд нэрвэгдэж байна. Энэ нь ойролцоогоор 10 хүн дутмын нэг нь гэсэн үг юм. Дэлхийн нийтэд шаардлагатай цагуурийн өөрчлөлтийг зогсоох шийдлээр хувьхүнд хүрч ажилдаг байгууллага олонгүй. Гэхдээ хоол хүнсний хаягдал гарахгүй байх нь хүн бүрийн хувь нэмрээ оруулж чадах шийдэл юм аа. Түүнчлэн хоол хүнсээ хаяхгүй байхын хэрээр мөнгөө хэмнэж байна гэсэн үг. Энэ бол таны халаасыг нэмгэлэхгүйгээр цагуурийн асуудлыг шийдэх ховорхон шийдэл юм. Net Zero цуврал танд хүрлээ. Намаг Акшат Рати гэдэг. Биднийг Bloomberg Quick Tech нэрээр дагаарай. Хамгийн өргөн цар хүрээг хамарсан вакцинжуулалтын ажил дэлхийн эдийн засгийн сэргэлт бизнесийн идэвхжлийн хурлыг тодорхойлж байна. Цар тахлын дараа урт хугацаанд өргөж өгөх боломжит шийдлүүдийг тусаа хөтөлбөрөөр онцоллоо. Энд хүрээд сорилт боломж тойм хөтөлбөр өндөрлж байна. Хамт байсан та бүхэнд маш баярлалаа.